цост совок үзүүлж байна. Энэ бол манай гэрийнхний болоод найзуудын сайн мэддэг түүх. Аманда бол манай ахын найз охин. Тэр үед Аманда аав ээжээсээ тустай гарч анх удаа өөр байр руу нүүх гэж байсан юм. Манай ах тэр хоёр үерхэд хитгэн сар болж байсан болохоор хамт тустай гарах гэж яараагүй. Харин оронд нь тэрээр онлайнаар өөрөө хамтран өсдөг хүн хайж эхэлсэн юм. Ингээд Craigslist дээр хисч байгаад тэр эмэгтэй хүнтэй хамтарч өрөө хөлснө гэсэн зар олсон. Амандагийн нүүж очих гэж сонирхож байсан тэр хавьд голдуу сургуулаа төгсөөд удаагүй залуу хүмүүс амьдрдэг болохоор тиймэрхүү зарууд илбэг байлаа. Өнөөх зар дээр дурдсанаар бол нэг байшингийн өрөөнүүдээс нэгийг нь хөслөх бөгөөд төлбөр нь сарын 225 доллар гэсэн нь бусад зарудтай харьцуулахад нилээд хямд санагдав. Зарын эзэн нь өөрийгөө 23 настай коллежийн оюутан эмэгтэй гэж бичсэн байх ба эрэгтэй хүнтэй хамт амьдрахад тухгүй байдаг гэж нэмжээ. Дээр нь тэд тус тустай өрөөтэй байх бөгөөд хариун цэврийн өрөөг бол дундаа хэрэглэх гэнэ. Аманда үүний сонгохоор бараг л шийдэж байлаа. Нэг асуудал нь гэвэл тухайн зар байшингийн гаднаас авсан ганцхан зурагтай байхаач. Аманда зарын эзэн рүү имейл явуулж түүнтэй уулзаж байшинг үзэх хүсэлтэй байгаагаа хэлв. 30 минутын дотор тэрээр хариу хүлээн авсан бөгөөд хаана хэдэн цагт яаж уулзах тухай нарийн ширээнэ дурдсан байж. Тэр охины ажил нь орой тардаг тул оройны 8 цагт уулзъя гэжээ. Амандаг болсон цагтаа яваад очтол байшингийн урд хаалган дээр хаалга эвдэрсэн арийн хаалгаар ороод ирэх гэсэн гар бичмэл наалттай байлаа. Байшинг тойроод явход тэр хавьд ажгүй сайхан боловч арчилгаа нэг их хийдэггүй юм болов уу гэмээр харагджээ. Өндөр ургасан өвс ургамал тоосонд дарагдсан цонх гих мэт. Гэхдээ Аманда өөнд нэг их анхаарал хандуулсангүй. Хаалган дээр явж очоод тогштол ахмагдуу насны нэгэр хаалга нээж өгөхөн тэр. Аманда эхлээд өөрийгөө байшин анд орчихсан юм болов уу гэж бодсон гин. Харин нөгөө эр байшин зар тавьсан байшин мөн өөрөө эснэн гээд зарын эзний ажил нь оройтно гэсэн тул түүнийг өмнөөс нь өөртөө нуулцахыг гуйсан юм гэж хэлжээ. Тэрээр найрсаг нэгэн бололтой Амандаг дотогш орохыг уриад түүнд байшин үзүүлэхийг санал болгосон байна. Санаа амрах шиг болсон ч төгшүүртийн мэдрэмж төрүүлэх үйс зөөс харагдаж эхлэв. Юун төрөнд тэр эрэгтэй 40 хэдэн настай нийлт бөгөөд сахал усыг хус янзлаагүй машиндаа амьдардаг гэмээр харагдхаж. Тэгээд бас ганцхан газуухны өрөөл гэрэл нь асаалттай байв. Дээр нь бас нэг төвшөөртэй зүйл ажиллагдсан нь байшинд ямар ч тавилга эд хөгжил байхгүй аж. Байшингийн эзэн Амандагийн тавьсан асуултуудад ээлтгээр хариулах авч өрөөний гэрлийг асаалттай чигээр нь удаан байлгахаас цааргалах мэт түргэн түргэн унтраач түүнд өрөөнүүдийг тухтай үзэх боломж олголгүй нэгээс нөгөө рүү нь яарвалж байжээ. Ингээд бараг бүх өрөөнүүдээр хиссэн боловч өнөө хэрийн онгойлгож үзүүлэхий ганц өрөө үлдсэн бөгөөд байшингийн эзэн тэрийг өнөөх хөсөж сууж байгаа өхний өрөөгээд хувийн орон зайд нь халдаад хэрэггүй байх гэж тайлбарласан аж. Дараа нь тэд коридороор явсаар зочны өрөөнд ирэх үед Аманда өнөө хэвдэрсэн гээд байсан урт хаалган дээр банц мод зөрүүлээд хатчихсан байхыг анзаарчээ. Энэ нь түүнд тун эвгүй санагдаж ихэссэнд бол тэрээр тэндээс хурдхан гихтэй хол нь эвтэхнэр явах хэрэгтэй гэж үзсэн байна. Ингээд Аманда өнөө хэрт хандан байшин үзүүлсэнд баярлалаа гэхэд нөгөө хэр түүний саатулан зойрын өрөөг үзээч гэж хэлжээ. Тэрээр зойрын өрөөгөө саяхан тохижуулсан амралтын өрөө болгож ашиглахад маш тохиромжтой учраас орч үзэх хэрэгтэй гэж хачирсан байна. Тэр мөчөд Аманда байшингийн эзэн хоёр зочны өрөө ба галзуухны өрөө хоёрын хоорондох нарийнхан коридор дотор зогсож байсан бөгөөд жохон миний хэсэгт зойрын өрөөний хаалга байрладаг аж. Нөгөө эрт тэрхүү хаалгыг нээхэд тэр нь гадагшаагаа онгойдог бөгөөд ингэхдээ Аманда болоод байшингийн арийн хаалганы хооронд хаалт маягийн юм үүсгэв. Зойрын өрөө тас харанхуй харагдах аж. Нөгөө эр инээмсэглэн шатруу гараараа зангаад эмэгтэй хүн төрөнд гэлээ. Үүний дараа Амандад тохиолдсон зүйлийг цэвэр аз гэхээс өөр юу гэв. Төвний утсанд мессеж ирсэн бөгөөд яг тэр үед байшингийн гадаа урд хаалганы цаанд хин нэг хүн машинаа зогсоож таарсан аж. Аманда энэ боломжийг ашиглан утсанд нь дуудлага ирсэн дүрөө зүүлж утсаар ярьж байгаа мэтэрч үжиглэж эхлэв. Өө за, хэрчсэн нь. Би арийн хаалгаар гарч очоод чамайг тосч оруулъя. Дажгүй юм байна. Чи үздэй. Тэрээр ингэж ярингаа өөртөө ихтэйгээр хуруугаараа зангаж байшингийн эзний хажуугаар зөрөөд арийн хаалгаар гарч явжээ. Энэ үед өнөө хэр яхаа мэдхгүй гайхсан байдалтай хоцорсон гин. Аманда байшингаас гар магцсан машин руугаа гүйж очиж суугаад тэндээсээ харах уртаараа зайлж оцсон аж. Гэртээ хараад тэр ээжтэй болон манай ахад болсон явдлыг бүгдийг нь ярьсан байна. Цагдаа дуудсан бөгөөд тэд ирж Амандагаас мэдүүлэг аваад байшинг нэгчгээр явцгаасан гин. Craigslist дээр тэрхүү зарай хэдийн устсан байснаас гадна байшин аль 6 сар гарынгийн өмнө битүүмжлэгдэн орхигдсон байж.
Нөгөө эрийн онгойлгож үзүүлэхгүй байсан өрөөнд тэр өөрөө амьдрдаг байснаа цагдаа нарын нэгжлэхээр тодорхой болсон гэн. Тэр дотор хит хитэн хуучин бохир, даава бүтээлэг, мууцсан хоол хүнс, хоосон усны савнууд хөвлөрч байснаас гадна сэтгэл хөдлөлтмэр зүйл нь порно сэтгүүлийн хуудсуудыг уурж аваад ханаараа дүүрэн шавж наасан байсан аж. Хамгийн аимшигтэн өнөөх зойрын өрөө. Тийш орох шатны гол хэсгээс авхуулаад ёроол хүртэл нь хит хитэн газарт загасны уурганы нарийн уцыг шилбний төвшөнд хөндлөн ууж зангидсан байжээ. Зойрын өрөөнд өөр хідэн хуучин даава бүтээлэг савхин бүсэнд ороосон хогийн шүрний иш хідэн ширэг скочноос өөр зүйлгүй хоосон байсан гинлээ. Би нэг өдөр нилээн орой болсон хойно Грейгслистээс хокейн аалахчийн хувцас хэрэглэл хайж байла. Би тэр үед дөнгөж 14 настай ажил хийдэггүй байсан тул мөнгөгүй байв. Тиймээс боломжит хамгийн хямд наймаг хайж байла. Барааны эдлэхээ энтерт би нэг их анхаарал хандуулалгүй хайж суутал үнэхээр боломжийн гэмээр нэг зар нутанд тосов. Зурган дээрх зөөлөвч хаалт бэйли цөхөр гээд бүгд эдлэхээ сайтай харагдах бөгөөд нийлээд ертөө $50 гэжээ. Ёстой солиотой наймаа гэж тэрэл байх. Би зарын эзэнтэй мессежээр холбогдсон бөгөөд тэр надаас хэдэн асуулт асуусны нэг нь намаа хэдэн настай вэ гэсэн асуулт байв. Би 14 настай гэвэл тэр надад тийм бол сайн байна би залуу хүүхдүүдийг дэмжинэ гэж хэлсэн. Энэ үг надад тэр үед нэг их сонин санагдаагүй. Гэхдээ одоо эргээд бодох нь би илүү ухаалаг байх хэрэгтэй байсан юм. Би зарын эзнээс хаягийг нь асуутал тэр урдаас намайг хаах нь амьдртгийг асуугаад манай энэ хавьд хурч ирээд өгчхэй гэв. Тэр нь зөвөө буруу юу гэж би хэсэг эргэлдсэн боловч зар дээр хэрэгслийг авахыг үнэхээр их хүсч байлаа. Ингээд бид манай байшингийн урдхан талд байдаг нэгэн худалдааны төвийн автомашины зогсоолд уулзахаар болов. Би яаж тохирсон газараа хурч ирээд ганцаар зогсон хэдэн минут өнгөрч байтал машин сигнал дах чимээ гарлаа. Нэг цагаан өнгөтэй бүхэгтэй тэрэг бусад машинуудаас зайтай зогссон харагдав. Мессеж ирэхээр нь үзвэл тэр өөрийгөө цагаан машин дотор сууж байна гэсэн байв. Би түүний хэрэгслээ аваад хараад ирээч гэтэл тэр машин дотор өгөлсөж авалцвал илүү амарч дээ гэсэн юм. Надад нэг л муу совин төрж ихэлсэн тул тэндээс бошуухан зүгтээхаар шийдлээ. Гудамж уруудан нэг блок өнгөрөнгүйж явахдаа эргээд харвал өнөө цагаан машин араас дагаж байгаа харагдлаа. Жолоочийн хажуу талын зорчигчийн суудалд яар бас нэг хүн байгаа нь ч анзаарагдав. Би тэднийг гэрлүүгээ дагуулж аваачихыг хүссэнгүй. Тиймээс хин нэг танихгүй хүний гэрийн хашааг давж ороод бутны ард ор ноогдлаа. 20 секунд өнгөрвөө үгүй өнөөх цагаан машин хажуугаар өнгөрч гарсан бөгөөд дараагийн эргэлтээр хажуу тийш эргэж явж оцсон юм. Одоо бол гэрлүүгээ гүйхэд аюулгүй боллоо. Болсон явдлыг сонсоод аав ээж хоёр маань намайг баахан загнав. Ядаж байхад би тэр машины дугаарыг цээжилж аваагүйгээс гадна дотор нь байсан хүмүүсийн царайч сайн харж чадаагүй юм. Тиймээс цагдаад мэд гэдэг гисэн ч сэжиг бүхий цагаан өнгөтэй бүхэгтэй тэр гэхээс өөр мэдээлэл байхгүй байв. Грекслист дээрх цар нь устсан байсан тул тэрийг ч аав ээждээ үзүүлж чадсангүй. Энэ явдал ингээд дууссан гэж бодож байтал шөнө нь гэрийн гадаа машины хөдөлгүүрийн чимээ дуулдахан тэр. Би цонхороо гадагш хартал зам дээр өнөөх цагаан машин зогсож байлаа. Гэхдээ тэр даруйдаа хөдөлж болон тойроод алга болсон юм. Тэрнээс хойш би тэр машины дахиж олж хараагүй. Тэд намайг харсан эсхийг, эсвэл ямар нэг байдлаар манай хаягийг олж авсан эсхийг би хэлж мэдэхгүй. Гэхдээ одоо ч мартаж чадаагүй л байна. Би Craigslist дээр хоолны ширээ сандалны ээж бүрлээ зарх санаатай зар байршуулад байв. Үнийг нь $1,200 гэж тавьсан ч үүнээс баг зэрэг доош нь ярьж болно гэж дэмж ороллаа. Уг нь ихт ажгүй өнгө үзэмж сайтай ээж бүрлэх хэдий ч хүмүүс сонирхож холбоо барихгүй л байв. Би хотоос гадна амьдардаг тул манай тэр хавьд нэг их олон хүн байдаггүй байсан л да. Эцэстээ нэг хүн зарын дагуу над руу залгав. Утасны цаана байх тэр хүний хоолой жижирсэн өнгө айстай нэг л биш санагдсан хэдий ч яг ямар гэдгийг нь тайлбарлаж мэдэхгүй юм. Тэр хүн ширээ сандалны ээж бүрдлийг ирж үзээд саналаа хэлий гэхээр нь би гэрийн хаягаа зааж өгсөн бөгөөд тэрээр цагийн дотор ирнэ гэлээ. Би хүн харахад илүү цэвэрхэн сайхан байлгах үүднээс тавилоныхаа тоосыг дахин нэг арчсан. 10 минут болоогүй байтал хаалганы хонх чингэнв. Би бүр гайхаж орхив. Тэр манайхтай их ойрхон амьдардаг бололтой. Энэ бол миний амьдардаг газарт бол маш содон зүйл. Хаалгыг нээж өгөөд л би тэр хүнийг гэрлүүгээ ирүүлсэндээ харамсах мэдрэмж төрсөн юм. Тэр дээгүүрээ цагаан майк өмссөн байх ба тэр нь нэлэнхүүдээ шар өнгийн толбнуудаар дүүрсэн харагдахаас гадна өмссөн өмдөнд хэтэрхий сул навсгар бөгөөд энд тэндээ урагдчихсан байх аж. Бас урул дээрх саарл өнгийн сахал нь голдоо юуны чин бор хөрөн өнгийн толб болчихсон үсэнд хамаа намаагүй арцайч байв. Үндсэндээ хүн олон нийтийн газар ямар харагдаж болохгүй вэ тэр хүн яг л тэгж харагдаж байсан. Тэрээр өнөөх чичгэнсэн хоолойгоор надтай мэдлэлээ.
Би түүний дотгош хөрсөн бөгөөд тэрээр орж ирэнгүүдийн ширээ сандал нийж бүрдэл рүү хараага чиглүүлв. Зочны өрөө байшингийн хаалгаар орж ирэнгүүд хамгийн ихэнд байдаг тул Дикэс ч өөр яах билээ. Өнөө хүн ширээ тойрон удаанаар алхаж эхэлсэн бөгөөд ингэжтэй тэрхүү тавилганы хэсэг болооныг анхааралтай үзхий хичээж хажуугаар нь сонин дуу аваа гаргаж байв. Энэ нь надад их хачин санагдсан бөгөөд тэрхүү эвгүй чимээгүй байдлыг эвдгээр шийдэж тавилганы үнийг сануулан хэллээ. $1,200 гэж намайг дуугархад тэр зогсоод над руу ширтсэн ба төдөлгүй түүний нүүрэн дээр миний амьдралдаа гарсан хамгийн эвгүй нэмсэглэл тодорсон юм. 500 гэвэл яаж байна гэж тэр асуулаа. Тим солиотой санал тавьсан түүнийг бараг тоглоод байгаа юм биш бистэ гэж бодохдоо би инээд алдах шахав. Гэхдээ түүний нэмсэглэл тэр доороо замхарч уур хилэнгээр солигдохыг хараад би түүнийг үнэнгээсээ яриад байгааг ойлгосон. Би уучлалт гуйгаад 500 бол хитрхи багдаж байна гэж хэлв. Учир нь би тавилга хамгийн доод тал нь $1,000 өгье гэж бодож байсан юм. Өнөөх хүн бүр хачин үйлдэл гаргаж хэллээ. Тэрээр гараа толгой дээрээ тавьснаа сонин содон дуу аваа гаргахын хажуугаар нааш цааш түргэн түргэн алхаж гарав. Тэгснээ зогсоод уур хилэн үзэн яталтай дүүрэн харцаар над руу дахин харлаа. Энэ хүн яавч ирүүл биш юм байна гэдгийг би тэр үед бүрэн ойлгосон бөгөөд түүний гэрээсээ хурдхан явуулахын төвс болсон. Би түүнээс дахин уучлалт гуйгаад ирсэн явдал баярлаа гэж хэлв. Одоо явх цаг болсон гэдгийг түүнд үүнээс илүү тодорхой бас эйлдгээр ойлгох өөр арга олдоогүй юм. Харин тэр хөдөлсөнгүй. Энэ үед түүний над руу ширтэх харц нь сонзонгийн харц гэмээр болж ирсэн. Тэрээр надаас харцсангүй том бийтэй, зодолтвол би түүнийг яавч дийлхэрэггүй байв. Тэгснээ тэр гараа өмнөхийн ар талын халаас руу явуулах үед би тэр дороо түүнийг гарбуу гаргаж ирэх гэж байна гэж ойлгосон. Би түүний зочны өрөөнд ганцаараа гин орхин шатаар өгсөн төрөгхөн шиг зугтааж унтлагын өрөө рүүгээ ороод шүүгийн дотроос 45 мм гарбуугаа авч цэнэглээд гарч ханны цаанаас зочны өрөө рүү шагааж харлаа. Нөгөө хүн явсан бололтой харагдсангүй. Би өрөө рүүгээ буцаж ороод хаалгаа төгжив. Тэгээд орныхон ардуур нуугдсан жигтэй цагдаа дуудлаа. Гадаа цагдаагийн машины дохио хангинах хүртэл хідэн цаг болчих шиг л санагдсан. Би орныхон ардуур нуугдсаар байлаа. Учир нь өнөөхөн унтлагын өрөөний хаалганы яг цаана нь байгааг би мэдрээд байв. Аз болоход би байшингийн урд хаалгыг дүжээгүй байсан бололтой цагдаа нар манайх руу орж ирэх нь дуулдсан ба би гараа өргсөөр унтлагын өрөөнөөс гарч тэдэнд үнэмлэхээ үзүүлэв. Цагдаа нар намайг гадаа хүлээлгэж байгаад байшинд нэгчлэг хийсэн бөгөөд 5 минут орчмын дараа байшингаас 2 цагдаа өнөө хэрийн гарыг гавалчсан авч гарч ирсэн юм. Ингэхдээ тэд надад нэг сэтгэл төвчмээр зүйл хэлсэн. Тэр хүн цэнэгтэй гарбуу барьчихад миний хүнсний шүгэн дотор нуугдаж байсан гин. Ямар азар цагдаа нар түнд буудуулаагүй юм. Гэхдээ өнөөдрийг хүртэл миний ой тоноос гаралгүй болсон хамгийн амар зүйл гэвэл цагдаа нар өөрийг нь авч явах үед машины цонхоор түүний над руу харсан тэр харц юм. Үзэн яталт төс хонцонгоор дүүрэн тэр харц тэр хорхоос гарч ирэнгүүтэй хамгийн түрүүнд миний араас ирэхээр төлөвлөнө гэдгийг илтгэх мэт. Би одоо хүртэл нүүх талаар бодож байгаа. Тэр хүн над руу буцаж ирэх вэ гэсэн байнгын төгшөөртэй амьдарч чадахгүй нь. Энэ явлаас олж авсан цорын ганц сургамж минь гэвэл Крексис дээр холбогдсон хүндээ гэрийн хаягаа зааж өгөхдөө үүнд маш болгоомжтой хандах хэрэгтэй.